Ямар ч байсан тов тодорхой начин төрх нь бол ойлгомжтой. Хоёр аймгийн асан цолтой бөхийн барилдааны 5-ын даваанд тунсан байна. Эрхэм хүндэт үзэгчтэй Тулгар төрийн 2228 жил их Монгол улсын 813 үндэсний баяр наадам Ардын хувьсгалын 98 жилийн он баяр наадмын хүчит бөхийн барилдааны 5-ын давааг хэлбэлэн болж байна. 5-ын давааны зүүн тэнэрэг омогнаад Монгол улсын авраг санжаадан баруун тэнэрэг омогнаад Монгол улсын авраг эрхэм баяр нар зүүн баруун тэг мандайдан гарч иргээд бэлэн боллоо. Зүүн тэнэрэг омогнаад улсын авраг санжаадан бин содыг Хувьсгалын аймгийн тонколсон ариат үндэсний бүхийн улсын мандайдсууд Монгол улсын соёлын гавьяа цэцгэлтэн Баасан хүүгийн Батболд содыг дуутахад бэлэн боллоо. Монгол улсын гавьяа жижигчин баруун тэнэрэг омогнаа Монгол улсын авраг эрхэм баярын содыг Өвөрөн аймгийн бүрдсэн ариат 1973 оноос хойш улсын баяр наадмын дэвжин тасралтгүй бүгсэж яваа. Монгол улсын соёлын гавьяа сэтгэлтэн улсын тонж мандайдсууд аштандгийн цог цолыг дуутахад бэлэн боллоо. За барууны дагуур магнаа улсын авраг Монкотын содыг Хувьсгалын аймгийн их улсын ариат Монгол улсын мөрөн хурж чуулгын уртын дууч Монгол улсын гавьяа жижигчин Суминзан Баталзын Мөнхөө атар содыг дуутахад бэлэн болжээ. Судут сонсоод бүрэн эрхтэн Монгол улсын Тулгар төрийн 2228 жил их Монгол улсын байгуулагдсаны 813 Ардын хувьсгалын түүхэн яруулдарт 98 жилийн наадмын хүчит бөхийн тадын тэргүүн магнат арханга аймгийн хашаат сумын харьяат алдар спорт бүх билэгт дэвжээний бүх Монгол улсын авраг санжаадан машуугахан шигтэй нөргөн их цолон удуулөгчнүүдэн жилийн баясгалантай энэ их баяр цэнгэн наадмын түгээмэл шухлан бүрдүүлсэн онцгойрон шалгарч шандас шөрмөс хүчитэн бүрдэн төрсөн баяр наадмын манда хотлыг баясуудагч цогцолыг батруудагч хурдан шадамга хөрнэн шүүгч бахтан Дүрмэгэ батар зөрөгт үлэмж батар хүнхэрэн ахын шигтэй Монгол улсын авраг санжаадан баярлалаа.
цэнгэдэн наадмын хүчтэй бөхийн баруун талын егүрт байгаа завхан аймгийн итэр сумын харьяат ядгуусан компани бүх цэргийн зан бачрагдыг амдан авч одон томон наадамчдын өмнө хүчийг үзмэрэлтийг Ардын хувьсгалын жилийн наадмын хүчит бөхийн баруун талын тэргүүт Мандэгру тонхан дэвжэниух улсын аврагэр хэмбайра мандэгэн дэвх мандам батархамаштай хэмишигтэй өргөн хотолдан дууддаг чунутан жилийн майсагалантай ахтмаграмага тразарэгтуат сойртүнэн хүчит Хүчитларын ацгайлын шалгарт шалнысы шөрмөсө өрдөн төрсөн нэг өргөн баяр цэнгэлэн наадмын түгээмэлээ жахлан өрдүүлэгч баяр наадмын магнай цагцлыг батруулагч эдгээр залуу саруулы сайжрах улсын аврагэр хэмбайра баяр цэнгэлэн наадмын хүчит бөхийн талын егүрт байгаа сэлэн мандал сумын харьяат тавхан дэвжэний Алдан томон наадамчдын өмнөр мэхийг оролдуулан хийж өчиг үзэж барилдыг Арон талын асуултын сонсоо монгол улсын Тулгар байгуулагдсаны 2228 жил ихээ монгол улсын байгуулагдсаны 813 жил Ардын хувьсгалын төгдөр ултарт 98 жилийн Үндэсний баяр цэнгэдэн наадмын хүчит бөхийн талын давгар магнад аймгийн ховд сумын гараад
Шүүхийн шийдвэрийг үстэхээр газар сүлдээс вартра хэмаан антраксын уснуур өхийн нэвжааны өх монгол улсын авраг намсраж явын моцороо нэгч мандам матрах машагаах мишигтэй 서단 노토도 액션노단 예딩 아이사단타 우산에 허르는 데리그 사자디가 왔더러 어떤 도망가르티 한눈다 손수가링 샤드거치 샨다스 쇼르무스 후체드 차트다 워르든 더승 이네 баяр цэнгэдэн наадмын түгээмэд жавхлан үрдүүлэгч түгнээс төдөр баяр наадмын манда өсгөө дөрөрнөн дэдэрэх саруу саажрах улсын авраг оцороо Хүчит охимарун талдын жигуртага хувьсгалын шинэтэр сомын гарьяат хүчээс мартара Ардын сувраг хөвсгдийн хүчтэн нэвжааны өх монгол улсын ачин анхойгийг амдан өч Читтэхэн ором ихийг урдуудан хийж хүчийг үзэж ордыгэвэ Ардын хувьсгалын дөхөн яруу алдар төрийн наадмын жилийн баяр цэнгэл наадмын баруун талын дагвар магнат овсаамэгийн баруун төрөн сумын хриат овснуур монгол группын бүх монгол улсын аврагын хөтөмөндөө нэмдэг хүмандам бадрах хүмашойх ахамшигтан өргөн эх алтар цалдай юганду толгч моно данжин майсагдан тат ватар зэрэгтэн ватар Асан тэнгэрэн дараан алтар цолоо юганду дуулагчин ардны гангарван зүгтэй хүрээд үдэгт баяр наадмын манда түнэс төгөлдөр тоотоо санин үзэскэдэн улсын аврагын хөтөө Арнада
Эрхэм өндөр үзэгчтэй Тулгар төрийн 2228 жил Монгол улсын 813 Үндэсний баяр наадам Ардын хувьсгалын 98 жилийн он баяр наадмын Хүчит барилдааны 5-ын ДАВАА хэллээ. Зүүнтэн дэргүү магнат Ардын хувьсгалын 95 жилийн он баяр наадмын төрөө бүх Монгол улсын авраг санжаадам баруун дэргүү магнат Ардын хувьсгалын 92 жилийн он баяр наадмын төрөө бүх улсын авраг эрхэм баяр нарт зүүн баруунтыг мандайлан гарч ирлээ. Бөхийн барилдааны 5-ын ДАВААнд улсын авраг санжаадам ба Савхан аймгийн эдэрсэн мөрөд отоодын зэрэг 805 дугаар анги дайм бөхийн дэвчээ ядгуусан компани бүх зэргийн зам бачиргалыг улсын аврагэр хэн баяр Сэдэн аймгийн мандалсан мөрөд онцгой бэлэрийн газрын аврагч спортороо Монзол компани бүх аймгийн арсан насан зохтын баяр баатрыг улсын авраг батсоор Хувьсгалын аймгийн шинэ эдэрсэн мөрөд Эрдэнэ савраг компани Тэсхөрөв төрийн өмчит компани Жилийн спорторооны бүх улсын эчин Бадам самбогийн ан уйгийг улсын авраг Монголд Орон аймгийн цагаан болсон мөрөд Зэвсэг төчний 327 дугаар анги баян дээр компани бүх аймгийн арсан провживийн мөнгөтэйг улсын арсан борондог Совд аймгийн болгонс Мариат Жилийн спортороо Хүнүүмаа тодалдааны төвийн бүх аймгийн арсан Бадам гаравыг улсын арсан оюун болд баян эдгийн аймгийн Дэлгүнс Мариат Тэс 2 төрийн өмчит компани Зэвсэг төчний 13 дугаар анги Туран World компани бүх аймгийн арсан Нурлааны Мустафыг тус бөхийн барилдааны 3-ын даваанд амлчаа. За 3-ын даваанд тулсан аймгийн арсан Сандагдэрж аймгийн хурц арсан Орхон баяр нар барилдахаар орж гэлээ. Бөхийн барилдааны 3-ын даваанд улсын эчин анар 3 бөхөөс амаахтан аймгийн хурцарсан Орхон баяр аймгийн арсан Сандагдэрж улсын эчин амар сайхан 3-аас нэр сонсож за би 2 цолтойг нь үлдээж 2 цолгууг нь үлдээж улсын цолтойг нь би амлая гэж хэлээд амлсан. За Нөврөнг аймгийн зүүн баян улаанс Мариат Алдар спортын хороо Апо компани Монголын хүчтэн дэвжээний бүх аймгийн арсан баян зулын цэлэн содлом улсын ярцаг хурлачрын ган толгаар тавдавж Монгол улсын начин цолны болцыг ангаад төрийн 9 өрдө цагаан дугаан тойрлоо. Дөрвийн даваанд улсын зам Батманкийг 5-ын даваанд улсын ярцаг хурлачрын ган толгыг өвдөг ширээ дуудаж Монгол улсын начин цолны болцыг ангаад буцаж явна. 선진의 성도 바로 한것도 정도 시키야 한것도 세딩된 상황 오르스메리아 호스트로 간판에 볼 가임기 호르서슨 바이르 사이χν이 орхон баяр 5-ын даваанд аймгийн арсан сандаг дөржоор тавдавж Монгол улсын начин цолны болцыг ангада 21 наснда Монгол улсын начин цолыг хүртэж байна. Өнөхөр гайхалтай зоригтой сайхан барилдаа Монгол улсын ярцаг төвтөн дөржийн өсгөрээдийг өдөрлөгөндор 5 толгойн амралтанд бөхийн бэлтгэл сургуультан бацаасан Сэдэн аймгийн баяр наадамд 20 настай төрүүлсэн. Өнөө жил 21 наснда Сэдэн аймгийн баяр наадам Содон баттгсан. За үндсэндээ нэг 5 хоногийн дараа шахуу одоо ингээд улсын цолон төрлөө. За өнөхөр одоо залуучууд бол бор зүрхээр барьдаж улсын цолонд хүрч болдгийм байна гэдгийг одоо бас цаас харуулж байгаа. Дөрвийн даваанд хөгчрөнгөр начинг давсан. За сэнжигний версэн ёстой сайхан зоригтой сайхан барилдлаа да зүгээр нэг заалны барилдаанд одоо бэлтгэл дээр барилдаж байгаа юм шиг барилдаж давлаа. Ерөн залуучууд бол иймэрхүү л одоо сэтгэл зүйтэй барилдах хэрэгтэй. За сэнжигнээс урдуура хөнтөрө тэндээс дамжаад баруун суганд сэжигтэй үнэхээр гоё сэжсэн. Ямар ч эндээс одоо хутгаа хөмрө хариу мөхийн дөрвөх тийм боломжгүйгээр сэжиж хонгодсон. Улсын гэрдэн чигдэн бөхийн барилдааны 5-ын даваанд аймгийн арсан балдэр жамцын 50 амлж явсан 2 бөх хүчүүсэн барилдаж байна. За нэмэрхэн суудаг зүүнтэлтэн зааж мөшгөд дуудлаа. Улсын занжиргал баяр бөгийн барилдааны 5-ын даваанд Овс аймгийн дэс мөрөд аймгийн арсан Жамсрангийн нэмэртнийг амлж явсан мөрөд чигва. Улсын гэрд гончигдан аймгийн арсан 52-ын барилдаан тодорхой барьсан дөрөөгөө жавна. 50-ийн хувьд суртамнууд улсын баяр наадмын 5-ын даваанд гарч барилдаж байсан. Монгол улсын авраг санжаадан бод 4 жилийн өмнө 2015 онд унж байсан. За зүүнтэлт нь хонгодод мөхийн гүцээд Сэдэн аймгийн мандалс мөрөд онцгой бэлэрийн газрын аврагч спортороо Монзол компани бүх аймгийн арсан насан зохтын баяр баатар улсын авраг эрхэм баяраар тавдавж Монгол улсын начин цолны болцыг ангадаа. За Сэдэн аймгийн баяр наадамд 7 сарын 4-5-нд болсон. Сэдэн аймгийн баяр наадамд 250 зэрэг омхоос үзүүр төрөнд үлдсэн 2 бүх хоёулаан улсын цолны болцыг ангадаа.
Үнэхээр Сэлэнг аймгийнхан бол өргөн Сэлэнгийнхэн үнэхээр одтой хэмэртэй сайхан наадцгааж байна. Монгол улсын өсгөдөр өрн дэлгэрэн начин энкод бөхийн барилдааны 3-ын даваанд улсын начин амар заяаг амлж явсан дэлгэсний баруун онгордод байрлалтай үжигэн барилдаж байна. Улсын авраг санжаадан бөхийн барилдааны 5-ын даваанд зэргийн зам бачиргадаг амлж явсан хоёр бөхийн барилдаан барьсан дөрээгүй жовно. Цаа талд нь Монгол улсын өсгөдөр өрн дэлгэрэн начин энкод улсын начин амар заяатай үжигэн барилдаж байгаа. Санжигны өсөн сүүн талд нь хонгодод авсан байна. Утгийнхаа аваргаар тавж Монгол улсын начин солны болцлыг ангалаа. Аймгийн Орсон Баярбаатар. Өнөөдөр Сэлэнг аймгийнхан 7 сарын 4-5-нд бүх аймгаас хамгийн дөрвж наадмын хийсэн. Наадамд нь үзүүр төрөнд үлдсэн хоёр бөхэн хоёулаан улсын солонд төрлөө. Улсын мандат зан жаргал баяр аймгийн Орсон Няммэрдэн хоёрын барилдаан барьцадарч байна. Улсын авраг санжаадан зэргийн зам бачиргал хоёрын барилдаан барьсан төрөх гэж нэг чихэн шамдахгүй байх шиг байна. Зэргийн зам бачиргал бөхийн барилдааны 4-ын даваанд дархан авраг өсөх хоёрыг давсан. Улсын авраг манкот дорнод аймгийн цагаан болсон мөрөд аймгийн Орсон бүрүүжимийн манкот хоёрын барилдаан эдэг үсний барьсан төрлөө. Сан согтаа бариад авсан байна. Тэрэн дэх томч ингэж болон баруун талд давхар ачих үйтэй. Баруун талд давуулаа бариад авсан давхар ачих гэж өгч байна. Санатнгийн нэг өрөн дөгсийг ачдаг шиг бас ачиж магадгүй юм зайлаад ачаа ирнэ гэдгийг бол хангай бол дээд зэргээр л мэдж байгаа учиртай. Баруун гартараа давуулаа бариад авсан. Толгойг нь урд дараа бариад авсан байна. Улсын нэшин зөрөмдөгт улсын ард хангайг баруун гартараа баруун талд давуулсан. Ингэж гол ачих үйтэй. Цогтон сэжээ түрээд хоолоо. Барилдааны төвсгөл дагуулад мушгсан. Улсын авраг санжаадан зэргийн зам бачиргал хоёрын барилдаан. Улсын ард хангай улсын нэшин зэрэндөгт хоёрын барилдааныг одоо удаашруулсан байдлаас харуулах гэж байх шиг байна. Зэрэндөгт начин гихтэн бол өөрөө их сайхан зоримог сайхан барьсандаа өрсөн. Эндээс нь сугантан сэжээд алсын шуудганы барьсанд өрсөн. Баруун талдааныг ачих гээд дутуулсан дагуулад одоо эндээс бол хөмөр орсон. Гараараа толоод одоо баруун талдаа давуулсан барьсанс хөмөрсөн. Хөмөрөд одоо яаж тохиолдож байд гэдэг нь Улсын авраг санжаадан зэргийн зам бачиргадаг амлж авсан өгөө явна. Улсын авраг манкот дорнод аймгийн цагаан болсон юм бүх аймгийн Орсон бүрүүжимийн манкотыг бөхийн барилдааны 3-ын даваанд 5-ын даваанд амлсан. Манкот Орсон 3-ын даваанд улсын арцаг дандин бүрүүжимийн батэрдний 4-ын даваанд улсын гард жаргал сайхныг давсан. Дорнод аймгийн дашвал борсон Мариата гэгшүүзэн өгжилсэн степ говд компани улсын начин доржийн анар улсын начин амар сайхнаар тавдавж улсын начин солон баталлаа. Баруун талд наажитлээ авраг санжаадан баруун талаар дөрвөн толгой барьцаад авсан. Монгол улсын начин дашдуржийн цэрэн дөгтөх 2 жил дараалж төрийн хоёр наадам Монголын алдарт аврагтай овг ижил нэр ижил ид одоо жагсаж улсын авраг санжаадан зэргийн зам бачиргалаар баруун талаараа дөрвөн толгой барьцаад авлаа.
Сайн бар hodin авсан арагшан дэрэлдээ дутуудсан урагшан гутатлаа дөрвөлдүүлсэн урагшан хататлаа давлаа. Ховд аймгийн зэрэгс Мариат Монтэд констракшн компани болгон өгөөж компани алдар спортын ороо зэвсэг төчний 34 дугаар ангийн баг улсын ярцаг баяр үгийн баталцээ Баянгар аймгийн арсан Батамгадангаар тав давлаа. Тавын даманд онжоо аймгийн золтой өвчд бол их харамсалтай байдаг. Хаагэгтэй нас залуун дараа жилийн наадам олон байна да. Тэгээд тавын даманд онжоо хонд бол наадам их л хол санагддаг. Тэгээд нэг нь мэдхэд дараагийн наадам болдог. Баянгар аймгийн арсан Батамгадангийн өвдөл дөрвийн даманд Монгол улсын өдмөрийн баатар гавья Тэмэрчин улсын зан төвшин баярыг давсан. Тавын даманд улсын ярцаг баталцээ дахин өглөө. Хувьсгалын аймгийн досон сэнгэлс мөрөдөх Монгол улсын арсан сэдвийн содном дөрчөө өмнө аймгийн хангар сумын бүх улсын эчин сэдэн базрын одоо ирээр тав даваад төрлөө. Аранга аймгийн ашиатсан Мариат алдар спортын ороо зэвсэг төчний 232 дугаар анги ачнэгэр працын бүх Монгол улсын авраг жимэдрэг зэнгийн санжи адам давж тэргийн зам батчиргал өвдөг шоротлоо. Сайдыг үсний версэнс баруун талдаа хаври адавсан байна улсын эчин амар сайхны чингийн хөлийн гიშгэл ирэн зэрэгцээ байсан учраас бол тогтож үлдэх тийм боломж олцоо байсангүй. Улсын эчин амар сайхнаар тавж улсын эчин солон баттгсан барилдааныг харууллаа. Улсын гэрд гончигдан аймгийн арсан 52-ийн барилдаадыг үсний барилдаа барилдаан үргэлжилсээр явна. Баянгар аймгийн загс Мариат зэвсэг төчний 339 дугаар анги алдар спортын ороо хонгор нутагт бичээний бүх Монгол улсын эчин даш төрийн зэрэндэгт улсын ярцаг хангайгаар тавж Монгол улсын мачин цодон баталж байна. Улс аймгийн дэс Мариат бүхийн өвснөргөд энэ бүх аймгийн арсан юм эрдэн улсын зан жаргал уяраар тавж улсын мачин цодон баталлаа. Улсын мачин цодны болцыг ангаж байна. Жаргал уяр цаан өнгөрсөн жилийн наадмаас энэ наадмын хооронд бол ер нь огт барилдаагүй бэлтгэл сургууль арай дутмагдуухан байх шиг байна. Наадмын өмнөөс хөлний бэртэл сэтрээд солигтой даацтай бэлтгэл хийж болохгүй байна гэсэн тийм одоо сургуулж байсан. Улс аймгийн дэс Мариат бүхийн өвснөргөд энэ бүх аймгийн арсан жамсрангийн нэмэрдэн улсын зан жаргал уяраар тавж Монгол улсын начин цолны болцыг ангалаа. Монгол улсын ярицаг дөрөгийн баасан хүүгийн их ойрхны хамаатан одоо энэ бөхөө. Ер нь өнгөрөгч одоо үл хаврын барилдаан сайн барилдаад байсан бөхөө. Монгол улсын өлгийн Улс аймгийн тэссэн асуултаа улсын начин цолтой байх нэмэгдэж байна. Улсын зам бом баяр тэргүүтэй улсын алдар цолтой олон бөгчүүд тэссэн ас төрж гарсан. Улсын авраг санжи адамба гарын талаар эндээс согон тасж хөнтрөө дамжаад Ардын гарцсан байна төрж өгөөд өвдөглүүлчихжээ. Улсын авраг санжи адам сэргийн зам бачиргалаар тавлавсан барилдааныг харууллаа. Улсын гард гончигдан аймгийн арсан 52-ийн барилдаадыг үсний барьсан төрсөн. 50 арсан бол урд нь одоо 4 давж 5-ын даванд барилдаж байсан бөх. Сүүлийн хэдэн жил ер нь тогтмол бол одоо улсын цолны тааварт нэр нь явж гарсан. Санжигны версэнс баруун хонгондон суугаад хэржигт хөндлөн чигээрэн сугандон сэжээд арчсан байна. Улсын арсан сод номдорж улсын эчин од баяраар тавдавч хавралдааныг харууллаа. Улсын авраг Монкотод орон аймгийн цагаан болсон юм бүх аймгийн арсан бүрүүжгүй Монкот 2-ийн барилдаан дээр цааталд өргөжилж байна. Монкот арсан бол өнөөдрийн барилдаанд ус онцгой сайн барилдаж байгаа. 3-ын даванд улсын харьцаг бат тэрдний 4-ийн даванд улсын гард жаргал сайхныг давсан. Улсын арсан бүрүндэг сүүхийн барилдааны 5-ын даванд Ховд аймгийн болгон сумын бүх аймгийн арсан дөрцрөнгийн Батамгаравыг амлж авсан 2-ийн барилдаадыг үсний барилдаа барилдаан өргөжилсээр явна. Улсын харьцаг батар чин даванд Хувьсгалын аймгийн галтсан Мариат сүлдэвийн дэврэ спортын орооны бүх аймгийн арсан ДАВАА нэмийг амлж авсан барилдаж байна. ДАВАА нэм арсан бол мөн л одоо урдмын улсын баяр наадам 4 давж байсан бөхөө. Улсын эчин зэрэндэгт улсын харьцаг хангай 2-ийн барилда хангай чуулмаа сайхан барьсан төрсөн юм да. Тэгээд барилдааны төгсгөл давуулсан барьсан зэрэндэгтийн давуулсан барьцал ер нь
давах гол үндсийг бүрдүүлсэн барьц байжээ. Гарын таталт байхгүй тэр сүрхий далбааны хардлаас зөрүүлээ сайн атгаж явсан юм байна. Хувьсгалын аймгийн галдсан Мариата сүлдвийн дэврэ спортын орооны бөх аймгийн ирсэн алтан гэрлийн давааны улсын ярцаг бадарчаар тав давж Монгол улсын начин толны улсыг ангала. Саа тайгийн зөнгөр хувьсгал нутгаас улсын золтой бөх мэндэлж байна. Саа давааны марсан бол бүхий олон төрлөөр амжилттай сайн баригдсан бүх самжууд барилдаан, кураж барилдаан, бүстэй барилдаан гэдэг бүгднгээр нь амжилт гаргаж сайн баригдсан бүх урдмын чот улсын баяр наадам дөрөв давж байсан. Өнөө жилийн баяр наадмаар бол Монгол улсын начин толны улсыг ангала. За баруун талдаа хутгаад хөмөрдсөн байна. Хөмрөөд аймгийн ирсэн давааны улсын ярцаг бадарчаар давсан барилдааныг харуулж байна. Улсын авраг батсар улсын эчин ган уйгийг бөхийн барилдааны давын даван дамалсан ган уйг нэчин гэрэн бэлтгэл зөрүүдийг сайн байгаа. Төрийн даван улсын эчин тамирыг өвдөгшрөөд улсан. Богын сангэж ходулсан улс аймгийн алдар золтой бөхийн барилдаанд сайн барилдаж байсан ган уйг нэчин гэрэн бэлтгэл галайх нь бол ган уйг нэчин бэлтгэлийг сайн байгаа гэж ярьж байсан. Зүүн талаар онцлогоо барьцаа давлаа. Ган уйг нэчингийн онцлоггүй ерөн суцаа их багтаа удах тусмаа бас их чангарч барилдадаг. Ийм барилдааны онцлогтой хөлмөг сайтай бөхөө. Улсын зан жаргал уйрэндээс баруун талдаа давуулаа уйдах гэсэн тэн дээр нь сугандан сэжээд хонгодоо гаргаж ирээд авцсан юм байна. Аймгийн ирсэн ям барилдааны улсын зан жаргал уйраар тав давсан барилдааныг харууллаа. Монгол улсын өсгөлөр өрнөдөлгөн начин энквад улсын начин амарсын хоёрын барилдаан зүүн талаар анзалгоод шуудагны барьсан дөрж барилт гарваллаа. За Монгол төрийн баяр наадам 3 удаа давсан начин энквад начин амарсын начин бас өнөө жил бүхэн дэдэлдэг ардмын ер нь начин солон батлан улмаар солон их болно л гэж одоо харж байгаа. Төрийн даван дөв аймгийн баян жандамс барилдах аймгийн хурц арсан ууган баярыг өвтгшрөөд улсан. Улсын гэрд гончигдан аймгийн ирсэн тайван хоёрын барилдаан давуулаад бүр том барайдах барьсан шилжлээ. Толгойн дараа барайд авлаад улсын гэрд гончигдан сүрхийд хэцүү барь татгууллаад аймгийн ирсэн тайван энэ барьсал хүнийг ус их ядраадаг цуцаадаг юм барьсан. Заавар хулдан тоглоо. Болгоо аймгийн магадсан барайд бүхэн жуудаа барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын өсгөдөр өрнөдөлгөн начин энквад улсын начин амарзаягаар давлаа. Зараар нь мордож түрээд авч байна. За Өвхөн аймгийн их улсын гэрэл алдар спортын орооны бүх улсын гэрд гончигдан Ховд аймгийн Ариат Түх аймгийн арсан 50 гар 5 давж өвгөрлөө. За 50 арсан дөрөв баяр наадамд 2 дахь удаагаан 4 даваа 5 даваанд өвдөгшрөөдлөө. За Монгол төрийн баяр наадамд 4 дахь удаагаан 5 давлаа Болго аймгийн Моготсон Ариат Түхэн жуудаа барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын өсгөдөр өрнөдөлгөн начин энквад шуудагны версэнс баруун талдаа тохоод давтсан юм байна. За энквад начин 96-гийн даваанд бол одоо дэшэн цалон ахуулах боломжтой бас бүрэн дүүрэн бөхтөө. Төрийн баяр наадам 4 удаа 5 давна гэдэг бол үнэхээр бас гайхалтай сайхан амжилт. 4 удаа 5 давсан Болго аймгийн бүрэг хангайсан мөрөдөх Монгол улсын начин дандрын гомбсрөнгой төрийн баяр наадам 4 удаа 5 давсан байдаг. За энэ улсын ирсэн оюун болдоо аймгийн ирсэн муста баярын барилдаан баруун талаар анзалгоо дан шуудагны барьсан дүрсэндээ
улсын ирсэн оюун бол аймгийн ирсэн мостаа хоёрын барилдаан баруун талаар зулгаа барьж чадсан. Давуулаа зөвхөн харталаа сатхаа бариад авсан. Утгадаа нэгэн дулууд өөрөөсөө их давуу хүнтэй таарсан үний хувьд бол зоригтой шийдэмгий яваад барилдсны буруу гэж байхгүй. Улсын ирсэн оюун бол баян өлгийн дэлгүүр үнсмэрдэг аймгийн ирсэн Мостапыг бүхэн барилдааны 5-ын дамж авсан хоёр бүхэн барилдаа үжүүлсэн барилдаж байна. Улсын авраг батсаар улсын чин ган уйг хоёрын барилдаа жуудагны барьсан дөрсөн барьсадарлаа. Заан улсын авраг Монкот Торнод аймгийн ирсэн Монкот хоёрын барилдаа барьсадарч байна. Сэнжигний ирсэн зурдуур ингэж хөнтрөө тэндээсэн дамжаад баруун суган суудсан. Үнэхээр одоо алдаагүй онгоцсон доо энэ дээр бол сугандан сэжээд ямар ч одоо хариулах мэх дачуулах тийм одоо ойлдор шилжихээргүй онгодож давж одоо Монгол улсын начин цолыг одоо 21 канасан давартаж байгаа торгоо агшныг таавах арч байна. Одоо 6-гийн даваанд ч одоо бүрчлүү сайхан барилдан даа тэгээд хархан баярын хувьд бол улсын авраг Монкот аймгийн ирсэн бүрвжмийн Монкот хоёрын барилдаан зүүн талаар анзуулгаар шуудагны барьсан дүрлээ. Торнод аймгийн ирсэн Монкотын хувьд өнөө жилийн барилдаанд сайн барилдаж байгаа. 3-4-ийн даваандаа сайн богчуудыг давсан. Улсын авраг Монкот аймгийн ирсэн Монкот хоёрын барилдаан барьсадарлаа. Уулын сайхан бараг хөлийн аваад аргачин дээрилж чадаагүй байна. Шилэн дээрэн даруулаад одоо гуйдж яваад урагшин гутлаа дөрөв хөлүүлсэн. Тэгээ урагшин татах хөлдүүлсэн юм байна. Батамгалан ирсэн бол өөрөө бас санаачлыг авч сайн хад барилдсан юм байна. Яг давж чадаагүй бол болохоос биш. Сугдаад өргөд мушиглаа. Хан хоёрыг сайхан тогтлоо одоо. Хайрлаа. Хоёрыг начиж унаа холтой начинда. Төв аймгийн хувьд богын сангиж хөлөг олон аймгийн бөгчүүд наадмын бэлтгэл сургуультанд гарсан. Тэн дээр бол хүмүүс ярьж байсан ган хоёрын начин энэ жилиг сайн байгаа гэж элчний бөгчүүд ярьж байсан. Улсын авраг батсаар улсын начин ган хоёрын нар барьцдарлаа. Улсын ирсэн оюун бол аймгийн ирсэн Моста баярын барилдаа одоо зүүн талаар анзуулгаж барилдах гэж байх шиг байна. Улсын ирсэн оюун бол аймгийн ирсэн Моста хоёрын барилдаан барьсадарлаа. Улсын авраг Монкот Торнод аймгийн ирсэн Монкот хоёрын барилдаан баруун талаар анзуулгад дан шуудагны барьсан дүрлээ. Авраг Монкот толгой зөрүүлээд зүүн золгооны барьсан жилдсэн. Сугандан сэжингүүд нь барьсан давчиж байна аймгийн ирсэн Монкот. Аврагтай бол үнэхээр сайхан тулж одоо хүчин үнэн хүчийг үзэж барилдаж байна Торнод аймгийн ирсэн Монкот. Улсын авраг батсаар улсын начин ган уйг хоёрын барилдаан барьсадарсан. Улсын начин ган уйгийн талаар одоо ээлж бүрсээ сонгож өрөлт харууллаа. аймгийн ирсэн Бадамгарав улсын ирсэн бүрэн дөгсөөс одоо ээлж бүрсээ сонгож өрөлдөх гэж байгаа болоо да.
журмаа ягшлт баримтаас сайхан шийдвэрүүдийг гаргаж байгаа. За ер нь олон хороо шийдэж тал талаас нь авч үзэлцээд шийдвэр гаргаж байгаа. Тийм учраас одоо хэн нэгэн цэцгийн улсын арсан бүрэн бөхийн барилдааны 5-ын даваанд Ховд аймгийн Болгонс Мариат элчин спортороо хүнүү мал худалдааны төвийн бүх аймгийн арсан Бадам гаравыг амлсан. Улсын авраг Монкот аймгийн арсан Монкот 2-ын барилдаанд зүүн талаар анзуулгаж давхар шуудагны барьснаас барилдаа үргэлжлэхээр боллоо. Зүүн талаар анзуулгад давхар шуудагны барьсан дүрлээ. Зүүн талдаа машигаа дутуудлаа аргашан соон тусч байна шүү. Авраг Монкот өргөлөө. Мөн чуна халтай бүх гэдгийг бас харуулж л байна да. Дорн аймгийн арсан Монкот авраг Монкот сая шуудагны барьсан шигшиж өргөө өвдгөн дээр гарч буцаагаад өл дээр нь болгочих та. За Ховд аймгаас 2 аймгийн арсан золтой байх төрийн 2 наадам 4 давж 5-ын даванс барилдсан 50 арсан маань сая 5-ын даван дахин өглөө. За аймгийн арсан Бадам гаравд улсын арсан бүрэн төгстэй барилдаж байна. За талд нь улсын чинган үеиг улсын авраг Батсуураас сая эцгээрээс сонгож өрөлдөх гэж байгаа. За олон том болос Ховд аймгийн буянс мөрөдөх Монгол улсын ард цаг оргихийн ханга айгуу соноо жилийн баяр наадмаар их дээгүүр барилдана гэсэн таавар бол асар их байсан. Баян аймгийн загсмын бүх улсын чиндаш төрийн цэрэн догтол сая 5-ын даван дахин өглөө. Улсын арсан бүрэн төгсөө Бадам гараварс 2-ын барилдаа мордлоо. Бүрэн төгсөрсөн бол 94-5-ын даван нэлээд хүндхэн барилдаануудыг хийж байна да. Улсын арсан оюун бол аймгийн арсан Мустаф 2-ын барилдаа барьсадарлаа. За жилдээ ганцхан болдог Монгол төрийн баяр наадам гэдэг бол үнэхээр бас их өрсөлдөөнтэй байдаг. Бөхийн барилдааны хувьд давж байгаа бүхэн хувьд бол баяр баясгалантай унжгаа оны хувьд бас жоохон урам муутай байдаг. Ажилтны наадмаар үзэгддэг би үзэгдэх юм да анцэндээ. За ган уйг начин авраг Батсуураас сая эцгээрээс сонгож барилдаж байгаа. Барилд сонгож байгаа хүмүүс бол ер нь их яарч боломгүй юм байгаа юм. Зарим нь бол их яар твдэж барилдадаг. Ган уйг начин бол их л тайван барилдаж байна. За ингэж байгаа буцаагаад баруун талдаа хавирчих үедээ. Хавир айрын гэдэг Сөрөд мэдхийн дээрээд мэдж байгаа баг. Ган уйг начин бол сул 5-ын даваанд одоо томхон боломжууд олдсон гэсэн үг. За зүүн талд ганцхан зайн шилгээгээд алсын сүмнийхэн барьцын адчиж байна авраг ган уйг начин. Ган уйг начин бол өөрөө барьсан гол ямар ч мэхний өдөр хийж чадсангүй гэж гол барьцаа алдлаа да. Улсын авраг Монкот Дорн аймгийн арсан Монкотаас хаялцхаарс сонгож өрөлдөхөр боллоо. Сааргэж мортод мөхийн гүцээд. Улсын баруун тронс Мариат элчин спортын орооны бүх Монгол улсын авраг Монкот Дорн аймгийн арсан Монкотаар 5 шивгэрлөө. 5-ын даваанд унжгаа аймгийн золтой бөгчүүд болгон бас харамсалтай байдаг. Өнөө жил бас л тэглээ. Мөн сайхан барилдлаа. Улсын арсан бүрэн сая эцгээрээс сонгож барилдаж байна. За түрээ төгөөлөө. Наасан дүржээд өчтөн дайрчиж байна. Энийг том биетэй өнөмрөө дээр хараад хэцүүлтэй тогтооно гэж байхааргүй. Овс аймгийн давс мөрөд алдар спортын ороо тестер компани гацуурт группийн бүх Монгол улсын бүрэн төгсөө. Ховд аймгийн болгон сумын бүх аймгийн арсан Бадам гараваар 5 давж шивгэрлөө.
За одоо талбайд улсын аврах Батцуур улсын начин Бадамсан бөгийн гам үерхтэй. За Мустафа Арслан оюун болдарснаас мөн одоо улсын арсан бүрөндөгсөн үед сүүлийн 2 жил дараалан улсын баяр наадмын 5-ын даваанд өвдөг хөрөөдсөн. Анаа жил 5 шивгэрэ төрийн хөөс улцаан дугаанд орч явна. Ерөнхийдөө бас 4-5-ын даваанд бас нэлээд нэрвтэй барилдаан гэж давлаан улсын арсан бүрөндөгсөн. аймгийн арсан нурлааны Мустафа улсын арсан оюун болдоос барьсан болоо. За баруун талд барьсан гэж байна. За аймгийн арсан Мустафын талаар ээлж барьсан сонгож өрөлтөхөр болсон. За баян өлгийн нутгийн ард тамбал үнэхээр одоо бас асуудал дээр тогтож чадахгүй шуул одоо дэнсэлж байгаа. Тийм торгон боч байна. Аймгийн арсан Мустафа улсын хүчтэй арсан оюун болдтой 5-ын даваанд хүчит барьж байгаа. за алсын зүүнийхөө эрцгийг хандсан нэг суудаж хавраад задарч байна. За ямар ч юмхний хөлбөр хийж чадсангүй үнсэндээ сонгож барьц авахд бас хүнд байгаа да Мустафа Арслан гэв. улсын авраг Батцуур улсын начин уягаас одоо ээлж барьсан сонгож өрөлдөх гэж байна. За улсын арсан бүрөндөгс аймгийн арсан Наадам гараас ээлж барьсан сонгосон сугадч хөнтөрөө тэрчгэн дүрээ дайрцсан ирсэн зайн гэдэг дайрцсан. улсын арсан оюун болдоо аймгийн арсан Мустафаас одоо ээлж барьсан сонгож өрөлдөх гэж байна. За нэгэн дээр өргөж дахин даадмын гүйцэж байна. Гэнтэй аймгийн өмнө дэлгэрсэн Мариатхан гэнтэй авраг дэвжээний дэрэгдэх аврагууд клуб Хүчит спортын гоо Алтай констракшн группийн бүх улсын арсан оюун болдоо аймгийн арсан Мустафаар 5 шивгэрлөө. Оюун болдорсон ерөнхийдөө комитет сайхан байгаа. Сүүлийн жилийн баяр наадамд шивгэрч чадаагүй өнөө жилийн баяр наадамд сайхан шивгэрлөө. улсын арсан оюун болдоо өргөж давхар тахимдаад авчээ.
Ивэн тэтгэгч буюу Тулгар магнай тэнгэр мэлми тунгалаг сайхан наадаар. Улсын авраг батсаар улсын эчин уйгаас эцгэрс сонгож өрөлдөх гэж байгаа. Илцгэрснээс мордод мгийн гүцэлээ. Хэмон констракшн компани улсын авраг батсуур улсын эчин ган уйгаар тав дав шөвгөрлөө. За ган уйг Монгол улсын авраг намсар эжмийн батсуур улсын эчин ган уйгаар тав дав шөвгөрлөө. Үндэсний хоёр наадам ард хувьсгалын 98 жилийн он их хоёр наадмын 5-ын ДАВАА өндөрлөө.